бид эрчүүдтэй эрүүл мэндийн зөвлөгөө мэдээлэл өргөхэд бэлэн болсон байна. За, ер нь манай даваа гарагийн ярилцлага уламжлал болоод танд хүрсэн. Бид эрэгтэйчүүдийн эмч хангах ууны доктор Нансалмаа эмчтэй даваа гараг болох нэг цаг мчид ярилцдаг. А тэгээ үзэгчдээсээ бас асуух зүйлсүүд байвал та бидэнд тэр дундаа одоо Нансалмаа эмчээс асуух зүйлсүүд байвал бидэнд л шууд хандаарай. Бид дараа дараагийн нэвтрүүлгүүдтэй таны тэрхүү асуултын дагуу хариулах гэдэг юм уу те тусгай нэг тийм цаг гаргаж бол болох юм а. Одоо юу гэдэг нэг өдөр ганцхан сэдвийн тухай ярих биш. Хүн болгоны нэрүүлсэнд асуултанд хэдүүлээ хариулах бас зүгээр юм жаах чи. Сайхан амьдсан та? Өглөөний мэн сайхан амьдсан уу? Сайхан амьдлаа. Нөгөө байнга ярьдаг болсон. За, өнөөдрийн сэдв бас их чухал сэдв байна. Шээс цадгаарл гэдэг чинь түгээмэл байдгүй. Одоо сонсогдтгүй юм шиг хэрнээсээ тохиолдоод байдаг гэж юм шүү. Энэ талаар та. Тийм. Хүмүүс бодохдоо шээс задгаархыг ер нь эмгэгтэй хүмүүст их түгээмэл гэж ойлгодог л доо. Яг тэгэхээр одоо төрөлтийн дараа, цэвэршлийн дараа гэдэг юм уу эмгэгтэй хүний нөхөрчгүй наснд давсагны үрвсэл илүү хилбэг тохиолддог. Энтэй холбоотой давсагны үрвслэс болж одоо мөн арцгийн олон төрсэн эмэгтэйчүүдэд арцгийн яруулын булчингууд нь сулрснаас болоод одоо шээс задгаарх нь бол эмэгтэйчүүдэд илүү түгээмэл тохиолддог нөхөрчгүй насн дээр. А гэтэл нөхөрчгүй дараах насн дээр энэ маань эрэгтэйчүүдэд бас их тохиолддог байна. За тэгэхээр эрэгтэйчүүдэд ялангуяа одоо 50-аас дээш насны хүмүүст, за дөрөв булчирхай томорсон хүмүүст буюу одоо 60, 65, 70 насны хүмүүст, дээрэс нь за дөрөв булчирхай мэс заслын дараа шээс задгарах ийм асуудлууд бол нэлээд илбэг тохиолддог. За тэгэхээр хүмүүс ойлгохдоо эмэгтэй хүний давсаг зөвхөн үрвсдэг гэж бас ярьдаг. А нөгөө талаас бас энэ дээр давсаг одоо шээсээ барих чадваргүй болохыг одоо бид нэр шээс задгарах гэж ингээл энэ хэлдэг тийм ээ. А тэгэхээр бид нэр ямар нэг одоо энгийн хүнс хэрэглээд бас шээс ихөөх үйлчлэгээтэй ийм хүнснүүд бас байдаг. Тэрийг бас мэдчих хэрэгтэй байдаг. За тэгэхээр ямар ямар одоо шингэн зүйл хүний одоо шээсийг илүү хурдан хүргэдэг шээс ихөөх үйлчлэгээтэй вэ гэхээр нэгдүгээрт нь алкоголийн төрлийн зүйл ордог байна. За хоёрдугаарт нь кофе. Кофеин бүхий ундаа одоо уух цайнууд, за ногоон цайнууд бас ордог. За дээрэс нь хит их хүчлэлэг одоо уух зүйл одоо ялангуяа лимонтой, жүржин тийм ээ. За алюминий одоо ундаа гэх мэт эдгээр нь бол бас илүү шээс хөөх үйлчлэгтэй байдаг байна. За дээрэс нь одоо өндөр тунгаар хэрглэж байгаа витамин С. Витамин С-г одоо ялангуяа зарим тохиолдолд бүр хоногийн 1000 мг гэдэг юм уу, энэс бүр илүү их өндөр тунгаар хүмүүс заримдаа өөрсдөө хэрэглэждэг ч гэдэг. Витамин С өөрө үрлэр ихгүй амттай чихэр шиг тэгэл хүмүүсхан барьж аваад бүр 4 5-аар наавал идэдэг те. Тэгэхээр эдгээр бол бас шээс хөөх үйлчил гэдэг байдаг бахан. За тэгээд зарим төрлийн одоо ханиадны юмуд байдаг. Тэгэхээр ийм зүйл хэрэглэсний дараа хэрвээ одоо шээс ойр ойрхон хүрэх, одоо шээс нь хитэх гарч байгаа бол энэ тухайн уусан бодиснаас болж байгаа гэсэн үг бахны. Тэгэхээр энийг бас ялгаж салгаж ойлгох хэрэгтэй бахна. За хоёрдугаарт нь одоо энэ талаар бид нэр төрөв булчирхай эрэгтэйчүүдийн хувь төрөв булчирхай томроод шээс нь задгаараад ирэхлээр нөгөө өөрийн мэдлэггүй одоо ханиах, найтаах, шатаар явах ч гэдэг юм уу, ийм үедээ шээсээ дусаачдаг бахна. За тэгэхээр энэ одоо нөгөө тухайн хүндээ хэвгүү таагүй байдал нэг мэдээж үүсгэн штэ. Тэгэхээр энээсээ болоод хүн өөрийгөө нийгмээс тусгаарлаж эхэлдэг. За нийгмээс тусгаарлаад гэрдээ хоригдох олон нийтийн арга хэмжээнд оролцохгүй байх ч гэдэг юм уу, тий. Тэгэхээр тухайн хүнийг өөрийгөө үнэлэх үнэлэмжт нь маш их сөрөг нөлөөтэй байдаг учраас энэ эрэгтэй хүнийч бэ, эмэгтэй хүнийч бэ шээс задгаарл дээр одоо та нэрлэглэгүй мэрэгчлийн эмчэд очих хэвээр. За яагаад тэгэхээр энэ дээр одоо зөвлөдөг зөвлөмжийн эмүүд байдаг, мөн дасгалууд байдаг. За тэгэхээр өнөөдөр энэ дээр хамгийн гол илүү дэлгэрэнгүй ярих гэж байгаа зүйл маань одоо шээс задгаарлаас сэргийлэх кеглийн дасгал гэж байдаг. Эрэгтэй хүнд үү? Тий. Эмэгтэйчүүдэд л байдаг гэж ойлгосон. Ахаа, тий. Тэгэхээр кеглийн дасгалыг бол хүмүүс бодохдоо яг ингэж баддаг. Тий. Эмэгтэйчүүд л зөвхөн хийдэг юм шиг те. Тэгэхээр кеглийн дасгал бол арцгийн яруулын булчингийн сулралтаас сэргийлдэг бахан юм. За тэгэхээр энэ дэлгэцээр харагдж байгаа энэ булчин бол арцгийн яруулын булчин. Эрэгтэй эмэгтэй хүнд аль алинд нь байдаг ялгаа ахгүй. Тэгэхээр энэ булчин бол нас ахихын хэрээр сулрна. За нөгөө талаас бас сулрах бас нэг шалтгаан бол одоо нөгөө илүүдэл чинтэй байх. Яг тэгэхээр хэвлийн дотоод даралт ихсэх, жирэмсэн болох, за дээрэс нь одоо илүүдэл чинтэй байх маань өөрөө хэрцэн арцгийн яруулын булчингуудыг сул болгож өгдөг. Энээс сэргийлээд энэ дээр одоо нөгөө
түрүүний ярьдаг кейхлийн дасгалыг эрэгтэй эмэгтэй айлхал нь хийж авах хэрэгтэй. За тэгэхээр кейхлийн дасгалыг хэрхэн их талаар өнөөдөр ярьцгаая л да. Тэгэхээр нөгөө хамгийн гол нь зөв хийх хэрэгтэй. Тий. Тэгэхээр зөв хийнэ гэдэг нь нэгдүгээр хүмүүс дасгал хийж ингээд гиснийхаа булчин чангалаад хэрвээ амьсгалаа төвчээд энэ дасгалыг хийж байгаа бол нэгдүгээр буруу хийж байна гэж үзэх нь. За тэгээ хоёрдугаарт нь за энийг бол 3 сарын турштаар хайж тогтмол хийж авах хэрэгтэй гэж зөвлөдөг. За эхний нэг сар явах хэрэгтэй гэхэлэр одоо давсагтаа шээсгүй байх үедээ буюу шээгээд дуссны дараа жорлонгоос гарч ирээд хийх нь. За өөрө төсөөлөхдөө юу гэж бодох вэ гэхэлэр очногны одоо амсрын булчингаар одоо нарийнхаа зүйл харандаа ч юм үзик хавчиж гинэ гэж төсөөлөд булчингаа чангалах нь. За 3 секундын хугацаанд чангалаад буцаад 3 секундын хугацаанд суллана. Энэ байдлаараа нэг удаадаа 10 удаагийн давтамжтай хийнэ гэсэн үг байна. За дараа нь нэг сар энийг өдөрт 3 удаа өдөрт 3 гэдэг нь 30 гэсэн үг байна шүү дээ тий 10 10-аар 3 удаагийн давтамжтай хийчихээд дараагийн сард нь давсагндаа баг зэрэг шээстэй байхтай арай давсаг дүүрээгүй чинрээгүй байх үед нь хийх нь. Аа тэгээд сүүлийн нэг сард нь шүү энэ одоо бүр жарлалуу явж явах үедээ шээхээсээ өмнө шээстэй байхтай хийгээд сурчих юм бол арцгийн оролын булчин энэ хунаас булчингууд чанга байдаг. За энэ бас нэг энэхүү хооронд бас нэг юм зөвлөгөө өгөхөд энэ арцгийн оролын булчинг чангалах кейхлийн дасгалыг хийдэг бас төхөөрөмжүүд ч байдаг. Маш олон янзар байдаг. Энэ бол одоо саяах бол маш энгийн одоо хэрцэнгийн оролыг булчин чангалах. За энийг хавчдаг юм төхөөрөмжүүд гарчсан байгаа. За мөн кейхлийн бөмбөг гэдээ бас байдаг. Өтрий чангалдаг тийм нэмэгтэй хүмүүс за энэ эрэгтэй хүн ч гэсэн жишээ нь кейхлийн дасгалыг сайн хийгээд сурцсан бах юм бол одоо залуу хүмүүст ялангуяа бэлгийн харцааны үед хит хурдан дур тавьдаг хүмүүст бас энэ бол өөрийнхөө нөгөө хурцлын үед хөдөлгөөний удирдах юм боломжийг бас олгож өгдөг. Тэгэхээр нөгөө эрэгтэй эмэгтэй хүмүүсийн бэлгийн амьдралд кейхлийн дасгал бол маш чухал ач холбогдолтой. Залуу хүмүүс хийгээд сурчмаар юм байна шээ. Тийм яг зөв. Тэгээ энэ чинь ердөө нэг үдэрт нэг минутын л минут орчмын тасалбар. Тийм, ерөөсөө удахгүй тийм. Тэгэхээр энийг сүулдэ ямар нэгэн тоног төхөөрөмж цаг хугацаа шаардахгүй. Одоо автобус хүлээх гэж зогсож идэх юм уу? Ажил дээрээ зүгээр л одоо ямарваа нэг зүйл доочрлоо зогсож явах, сууж явах, найзуудтайгаа юм ярээ сууж явах таа ч гэсэн хийж иж болно. Энийг яагаад тэгэхээр хэрвээ зөвл хийж явах юм бол өөрөө одоо хинт мэддэхгүй мэдээж энэ асуулт гэж. Тэгэхээр одоо ингэ сууж явах таа ч гэсэн. Хэрцэнгийн юм болчин чангалаад суллаад ингэ сурна гэдэг бол аль аль талдаа бэлгийн амьдралд шээсний ялгарлт нь ч гэсэн маш сайн. Шамбран буюу одоо цагаамх ирэхгүй байх дээр бас тусалх уу? Яг л тийм шамбран бас энд бол бас бага хэмжээний бас эрэг нөлөөтэй. А тэгэхээр шамбран гэдэг бол нөгөө вени судасны хааны өөрийнх нь төрөлхийн бас онцлогоос бас болдог. А дээрээс нь шамбрамыг нөхцөлдүүлдэг бас нэг нөхцөл нь болохоор гүйлгэх эсвэл одоо байн утгын хатах тий. Тэгэхээр нөгөө хоолныхоо одоо хэрэглээг өөрөө зохицуулна гэсэн үг хэрвээ шамбрамтай хүмүүс ах юм бол мэдээж одоо нөгөө өвтгөн хатахгүй хүнсийг хэрэглэж явах хэрэгтэй. Усыг хангалттай хэмжээгээр уух хэрэгтэй. Тэгээд нөгөө хоол хүнсэндээ эслэг ихтэй хүнснүүд гэж ярьдаг шээ, тийм ээ? Бидний мэддэг харч авга, авиос, буудай, байцаа, тэгээд одоо ловон, түүхий жимс ногоонуудыг ихэр хэрэглэж авах юм бол энэ бас тустайхны. Одоо ирчүүд нэг ийм зүйл байгаад идэг л да нөгөө нэг бид удаан байрах ингээд нүн давсгаа ингээд барих би гадагшаа ингээд гарахгүйгээр шингэн гарахгүйгээр ингээд удаан байгаадах нь шээс залгаар нөлөөлөх үү? За энэ айгуу чухал асуулт те. Яг тэгэхээр хүн удаан ингээд давсагтаа шээстэй барьхад ах нь бол өөрө бол бас сайн биш. Болж өгөл хэрвээ тархинд одоо шээс үрж байгаа сигнал очиж гинэ гэсэн үг шүү дээ тэр хүнд. Тэгэхээр хүний давсагны багтаамж бол ер нь хэвийн үедээ нэг 250-300 мл шээс дүүрсэн үед миний шээс сүрж ийна гэдэг сигналыг тархинд хүргэдэг байх нь. Тэгэхээр удаан хугацаагаар одоо үнэхээр одоо 2 цаг мас дэж ч гэдэг юм уу. Энэ нь бол эргээд давсагны булчинд бол бас сул нөлөөтэй байдаг. За шээсээ яагаад одоо барьж чадахгүй болчих юм бэ гэхээр нөгөө төрөв булчирхаан томролтоос болоод тухайн хүнд байнгын ойр ойрхон шээх эсвэл дутуу шээх юм сигнал очиод идэв. За тэгэхээр нөгөө энэ давсагны булчингууд бол өөрөө одоо ийм үйчилсэн давсгийг одоо гадагшлуулахын тулд бүтээгдсэн ийм 3 давхар булчинтай байдаг л да. Тэгэнгүүт тэр булчингуудын одоо агшилт замбраагүй одоо буруу агшаад эхэлдэг.
Тэрнтэй холбоотой нөгөө гадны хунаас булчин зөв агшихгүй байх, дотны хунаас булчин замраагүй энэ хоёр булчингийн зөв биш нийлэмжгүй агшилтаас болоод шээсний одоо тэр давсгийг одоо шээс гадагшлуулахгүй байх булчин гинтэд эхэлдэг. Тэгэхээр сүултээ энэ маань өөрөө нөгөө шээс задгарал боيو шээс нь одоо мдэггүй хойжох одоо давсаг жохон ингээд шээстэй байж хахад барих чадваргүй болох юм сөрөг нөлөөтэй байдаг бахан юм. Бид эмгтээчүүдийн эмчээс бас зөвлөгөө авч байгаа л та. Тэгэхэд нөгөө шээс задгаарсан тохиолдолд ялтчгүй мэс заслын аргаар эмчлэх боломжтой гэдэг зөвлөгөө өгчөөс эмгтээчүүд нь тийм маань хөвд мөн айдлах нь. Үнэхээр одоо шээс задгаарх өвчтэй болчихсон бол. Аха. Энэ дээр за эхний хэлчинд бол эмийн эмчилгээгээр одоо 2-3 сарын турш дээрэс нь хэрсэнгийн явралын булчин гэж чангалах юм физик эмчилгээний аппаратууд бас байдаг. Эмийн болон аппаратны физик эмчилгээний аппарат үрдөнгүү бол одоо хиймэл хоньяас булчин хийх сфинктер хийх гэсэн ийм эс засл бол байдаг. Тэр бол тэр болгон тийм их түгээмэл хийгддэггүй. За бас нэгэн ийм шис задгарах нөхцөл нь хит одоо томорсон төрөө булчирхайтай маш олон жил яваад одоо тэгээд нөгөө төрөө булчирхан ахуулах мэс засл ордог. Хитрхийн том булчирхан авсны дараа тэр булчирхаг авсны дараа үлдэж байгаа хөндийн маань бас шээс задгарах бас нэг нөхцөл үүсдэг. Тэгэхээр төрөө булчирхан ахуулах мэс заслын дараа ялангуяа энэ шээс задгарах асуудал бол нэлээ их түгээмэл байдаг. Гэхдээ энэ маань тийм их удаан үргэлжилдэггүй. Энэ дээр юм ч бол юм зөвлөөд нэгээс хоёр сарын дараа дээрэс нь энэ бол хэвэн байдалтай бол бас ордог. Түрүү бид бас нэг мэдээлэл өгч яах нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 65 хүртэлх насны 6.5% эрчүүдэд бол тохиолдож байна гэсэн судалгаа байсан. Тэгэхээр 65 хүртэлх гэхээр энэ ер нь хідээс хідэн насны хүмүүс тэр үүнтэй тохиолдох магадлал өндөр байгаа. Эрэгтэйчүүдийн шийс задгаарл бол ерөнхийдөө 60-аас дээш насны хүмүүст илүү их тохиолдох магадлал илүү өндөртэй. Аа нөгөө талаас төрөө булчирхан мэс заслыг одоо хэрвээ заавал 60 гэхгүйгээр үнэхээр том булчирхантай төрөө булчирхан томорсон хүмүүс ахын бол мэс заслын дараа бас төрөө булчирхан томорох бас боломжтой. За мөн мэс засл гэдэг ганцхан давсаг төрөө булчирханаас гадна одоо нурууны гимтэл ялангуяа нухсны гимтэл автын ослоос болсон ажил мэргэжлийн онцлогоос болоод гимтэл авсан хүмүүст нухсны гимтлийн дараа бас шээс задгарах эсвэл шээсээ мдээгүй одоо шийдэж чадахгүй болох ч гэдэм юм ийм асуудлууд бол бас нухсны өвчнүүдийн үед бас гардаг. Тэгэхээр мэдрэлийн өвчнүүдийн үед бас гарч болдог байна. За бас нэгэн түгээмэл тохиолдох юм гээд чихрийн шижин. Тэгэхээр чихрийн шижингээр олон жил өвдсөн хүмүүст бас энэ хэрцэнгийн энэ мэдрэлүүд бас гимтдэг. Захын мэдрэлийн салаанууд гимтсэнтэй холбоотой бас энэ шээс задгарах асуудал бас ажимдаас үүсч бас болдог. Тэр нь бол одоо харцангуй их түгээмэл биш ч гэсэн чихрийн шижинтэй хүмүүст бол бас 10-аад ялангуяа 10 жилээс дээш удаан өвдсөн. Тэгээд бүрний одоо гимтэл их явагдсан ийм хүмүүст бол одоо шээс задгарал бас үүсэх бас боломжтой гэж үздэг. Энэ бол эрэгтэй эмэгтэй ялгаа баг. За ер нь бол үзэгчдийн манай хувьд ойлгох эртэл эмчтэр мэрэгжлийн сайн эмчтэр очиж зөвлөгөө авч эмчилгээ хийх нь л зүйтэй юм байна. Нилээд аюултай хүнд тухайн хүнд үнхэрийн зовиртой. Тийм хав ойрын хүмүүстэй ч гэсэн мэдээ чирэг хажуугийн хүнээс нь шээс өнөртэй байвал таатай байхгүй. Тэгээд тэр хүн ч гэсэн өөрөө тэрнээсээ маш их ичдэг. Тэгэхээр тухайн хүнд сэтгэл зүйн маш их сөрөг дарамт үүсгдэг. Тэгэхээр та ямар нэгэн байдлаар санаа зовохгүй айл болох хурдхан эмчтэр очих нь зүйтэй юм байна шүү. За их баярлалаа эрхлээ урд уулзъя. Баярлалаа.